бид хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжлэн үзэж та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр бидэнтэй ярилцахаар нийслэлийн иргэдийн хуралдах Монгол Ардын намын бүлгийн дарга Мөнх Чулуун хүрэлцээрсэн байгаа. Танд оройн мэндийг хүргэе. Оройн мэндийг хүргэе. Тэгэхээр нийслэлийн иргэдийн хурлын 8 дугаар чуулга өнгөрсөн баасан гарагт хуралдах хэрэгтэй байсан. За гисэн хэдэж ардчилсан намын бүлэг бол завсарлаг авсан байгаа. Тэгэхээр ингэж завсарлаг авснаар одоо ямар хор хохирлттай юм бэ те? За ямар асуудлыг хилцэх гэж байсан бэ чуулганаар? За манай иргэдийн хурл одоо 2016 оны 7 сард бүрэлдсэнээс хойш бол нийт 8 чуулга хийгээд байна. За өнгөрсөн 8 дахь чуулганаар бол бид нэр агарын бохирдлын бууруулах одоо тайланг сонссон байгаа. Ажлын төлөвлөгөөний тайланг сонссон. За мөн 2 дугаар асуудлаас нь эхлээд нийт иргэдийн хурлын одоо дүрм журмтай холбоотой нийт 8 асуудал багц дүрмүүд байсан. Иргэдийн хурлын дүрм. За тэгээд иргэдийн хурлын төлөөлөгчийн ёс зүйн дүрм, ёс зүйн дэг, иргэдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдааны дэг гэх мэт энэ одоо энэ яг иргэдийн хурлалтай холбоотой юм дүрм журмын асуудлууд байсан. За энэ дөр бол ардчилсан намын бүлгээс завсарлаг авсан байгаа. За энэ завсарлаг авсан завсарлагынхаа хугацаа нь бол дараагийн чуулган хүртэл гэдэг тийм завсарлаг авсан байгаа. Тэгээд дараагийн чуулган гэдэг нь бол одоо 4 сарын сүүлэр буюу одоо дараа сарын дараа хуралдахар болж байна гэсэн үг. Энэ бол бас энэ бас харамсалтай асуудал гэж бид бол үзэж байгаа. За ягаад гэвэл энэ иргэдийн хурал маань өөрөө нийслэлийн нутаг дэвсгэрт одоо эдийн засгийн нийгмийн асуудлыг иргэдийнхээ хүсэл зорилгод нийцүүлээд хуулийн өрөөнд бие даан шийдвэрлэдэг юм байгуулга байгаа. Энийн хувьд бол зайлшгүй энэ бидний одоо батлах ёстой дүрм журмуудыг баталж хэж энэ нутгийн өрөө удирдахсны байгуулга бэхжих цаашлаад улмаар одоо энэ аймаг дүүргүүдийн иргэдийн урлууч гэсэн энэ дэс одоо жишээ аваад явах сайн жишээ болох юм дүрм журмууд байсан. За мөн ёс зүйн дүрм гэж ярьж байгаа ёс зүйн дүрм буюу ёс зүйн хороо гэж бол одоо иргэдийн урал дээр бол байгаагүй. За энэ асуудлууд нь бол мэдээж одоо иргэдийн хурлын төлөөлөгчийг ямар нэгэн байдлаар хянч шалгаад одоо сахилах хариуцлага хүлээлгэнэхээс илүү өнөөдөр нөгөө шат шатандаа энэ хариуцлагын талаар ярьж байгаа өнөөгийн нөхцөлд бол энэ иргэдийн хурлын төлөөлөгчийн одоо ёс зүйн тал дээр нь манлайлах, хураалах тал дээр нь одоо энэ төгчүүлэх зорилготой юм дүрм журмууд хилцэгдэх байсан юм байна. Тэр ардчилсан намын зүгээс бас тайлбар өгсөн байгаа шүү дээ. Иргэдийн хурлын чуулганыг одоо сард нэг удаа хуралддгийг жилд 2 удаа хуралддаг болгож өөрчлөх гэж байна. Одоо энийг эсэргүүцэж ингээд энэ хуралдах хугацааг өөр нь ойртуулж болтгүй юм болоо. Одоо иргэдч бас энэ дээр шүмжэлтэй ханддаг шүү дээ. За иргэдийн хурал маань одоо бол ингээд нутгийн өрөө удирдахсны байгууллага гэж яВДэг. Нутгийн өрөө удирдахсны байгууллагын маань дүрм журм хэмжээ нь бол ерөөсөө заагдсан Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль гэдэг байгаа. Энэ хуулиар одоо хуульчилсан л нэг хуультай. За өөр бол энэ дээр бол яг хууль журмалсан юм бол байдаггүй. За тэгээ манай иргэдийн хурал бол өнөөдрийг хүртэл нийслэлийн иргэдийн хурлын одоо хуралдааны дэг гэдэг одоо иргэдийн хурлын тогтоолоор батлсан дэгтэй явж исэн. Энэ дэгийн дагуу одоо бид жилд сард нэг удаа хуралддаг. За тэгээд одоо энэ ардчилсан намын бүлгийн завсарлага авж байгаа энэ асуудал бол ерөөсөө тийм зүгээр шалтгаан шалтгаан хайж одоо ямар нэгэн байдлаар улс төржүүлсэн гэж бид бол үзэж байгаа. Яагаад вэ гэвэл энэ одоо иргэдийн хурлын бидний батлах гэж байгаа дүрмийн заалтан дээр бол байгаа юм. Иргэдийн хурал жилд 2-оос доошгүй удаа хуралдана гэдэг. Энэ заалт маань юу гэхээр манай нөгөө толгой хууль Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн 23-ийн 2-т заачсан аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн хурал жилд 2-оос доошгүй удаа хуралдана гэдэг. Тэгэхээр тэр заалтыг бол толгой хуулийнхаа заалтыг оруулаад арынх нь хуудсан дээр байж байгаа иргэдийн хурлын хуралдааны дэг дээр одоо иргэдийн хурал маань сард 1-ээс доошгүй удаа хуралдана. Шаардлагатай тохиолдолд нэмэлтээр одоо чуулганыг зарлж хуралдуулж болно гэдэг. Доод тал нь 12 удаа хуралдана гэдэг дэгдэр байсаар байхад тэрийг мэдчихэж одоо зүгээр санаатайгаар одоо ийм зохион байгуулалтын арга хэмжээ авж энэ хурлыг хойшлуулж байна. Энэ бол одоо энэ дэгийг өөрчлөх одоо зайлшгүй шаардлагатай гэдэг нь харагдаж байгаа. Одоо бидний явж байгаа дэгдэр бол одоо аль нэг намын бүлгээс завсарлага авч болно. Бүлгийн дарга нь одоо тэн дээр завсарлага авах тухай танилцуулна. Тэгээд завсарлага өгнө. Иргэдийн хурлын дарга бол ерөөсөө завсарлага өгөх үүрэгтэй. Хугацаа одоо тэн дээр заалгүйгээр. Тэгэхээр одоо энэ дээр зүгээр энэ хуудасны ард байгааг мэдсээр хэлж санаатайгаар ингээд завсарлага авъя гэхэд иргэдийн хурлын дарга ямар нэгэн одоо тэн дээр завсарлага өгөхгүй гэх хэмжээ байхгүй байх гэдэг бол энэ зайлшгүй энэ дэгийг өөрчлөх ёстой гэдэг нь бол харагдаж байна гэсэн үг. Санаатаагаар ингэж ташаа мэдээл түгээгээд байна гэж тайлаад байна л та. Ардчилсан намын бүлэгт ингэх нь ямар ашигтай юм бэ? За яг энэ бол бас нэг дотоодын шалтгаан байсан шүү. Тэгээд өчигдөрхөн одоо ардчилсан намын дотоод сонгуул боллоо.
бас үүнтэй холбогдуулаад нэгдүгээрт нь бас нэг тийм улс төрч харагдгийг гэж бодсон байх. Хоёрдугаарт нь арчлан намын бүлэг маань бол өөрө 11 төлөөлөгчтэй байдаг. За яг тухайн хорлтооны өдөр бол нэг 5 төлөөлөгч байсан, 4 төлөөлөгч ирсэн байсан арчлан намын бүлгээс. Тэр бол бүлэг хорлтоод олонх болох хэмжээний биш. За миний зүгээр авсан мэдээлэлээр бол нөгөө төлөөлөгчт нь арчлан намынхаа дотоод сонгуулийн хүрээнд хөдөө орон нутагт нөгөө үндэсний бодлогын хоорондоо дэвшгээр ийш тийш явсан байгаа учраас эвцэн бүрдэхгүй байна гэж сонсогдож байсан. Түүнтэй холбогдуулаад бас завсарлага авсан байх. Мөн нэгдүгээрт нь тэр хоёрт нь бас нэг улс төржилт хийж байна гэж харж байгаа. Жишээ нь өглөө 10 цагт одоо иргэдийн хурал хуралдах байсан. За өглөө 10 цагт иргэдийн хурал хуралдах байхад 10 цаг 30 минут хүртэл бид нар хүлээж арчлан намын бүлэг хуралдаж байна. Хуралдаа эхлэх болоогүй байна гэд. Тэгээд бүлэг хуралдах арчлан намын бүлэг хуралдаж дуусаагүй байхад нэг төлөөлөгч нь орж ирж нөгөө хурлын заалны зургийг авчингуудаа өнөөдөр ёс зүйн хариуцлага иргэдийн хурал ёс зүйн хариуцлагын талаар хуралдах гэж байхад төлөөлөгч нь ирээгүй байна гэж интернетээр тавьчих жишээ нь. Нэг иймэрхүү одоо жижиг ёс зүйн асуудлууд бол явж байгаа. Тийм учраас энэ ёс зүйн тал дээр бол зайлшгүй анхаарч энэ ёс зүйн хариуцлагынхаа дүрм журмыг батлаад иргэдийн хурал маань бас нэг энэ асуудал дээр маш сайн анхаарад явах хэрэгтэй гэж бид бол үзэж байгаа. Тэгэхээр иргэдийн хурлын ёс зүйн дүрмийг хилцэх ёстой байсан гэдэг энэ 8 дугаар чуулга нар тийм. Тэгэхээр одоо Улаанбаатар хотод тулгымцсан олон асуудал байгаа. Жишээлбэл энэ асуудал яг Улаанбаатарчуудын хувьд тулгымцсан асуудал нь мөн үү? Одоо дулаахаар жишээлбэл одоо нэг хөрсний бохирдол, одоо хотын үнэр танар гэдээ маш олон асуудал үүсдэг штэ. Өнгөрсөн удаа бол утааны асуудлаар хурлцсан гэж тайлсан. За иргэдийн хурлын тулгымцсан асуудлуудыг бол мэдээж иргэдийн хурл гэдэг байгууллага маань бол одоо нийслэлийн засаг даргын 4 жилийн мөрийн хөтөлбөрийг бол баталчихсан. Аз жаргалтай хот гэдэг мөрийн хөтөлбөр баталгдсан. За мөн одоо 2017 онд хэрэгжүүлэх нийгмийн эдийн засгийн гэд баталсан. Бид бол иргэдийн хурл бодлогынхаа баримтчгийг баталчихсан байгаа. Үүнийг хэрэгжүүлэх субъект нь бол засаг дарга түүний одоо хэрэгжүүлэгч агентлагууд тамгын газар байгаа. Бид иргэдийн хурл бол үнэхээр одоо зайлшгүй нэмэлтээр одоо энэ асуудлыг нь татаж авч хэлцэх хэрэгтэй бол хэлцсэн. Тэрнээс биш одоо энийг хийгээрэй гэд баталсан юмныхаа араас нь шахалт тавих хэрэгтэй болохоос биш. Тэр асуудлыг нь өдрө болгон татаж аваад хуралдаад байх байгуулга бол биш. Та түрүү бас нөгөө хэлжсэн иргэдийн хурл одоо сард нэг хурлж ин энэс илүү олон хурлдаж болохгүй юу гэдэг гэж байна. Ер нь бол энэ одоо засаг захиргааны нэгжийн тухай хуулийн дээр мөн одоо бусад зохицуулалттай одоо нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн дээр энэ талын асуудлууд явагдаж байгаа. Одоогийн байдлаар бол иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг хүн бол цалин авдаггүй, сайн дурын үндсэн дээр өөр хуралдаандаа суугаад явдаг. Тэгээд бидний одоо энэ явж байгаа дүрм журам бол энэ иргэдийн хурл нутгийн өрөө удирдахсны байгууллагыг бэхжүүлэхэд бол томоохон ач холбогдолтой гэж үзэж байсан. Тэгэхэд одоо энэ маань ингээд яваагүй нь бол харамсалтай байна. Тэгээ та бүхэн бас одоо мэдж байгаа иргэдийн хурл улсын их хурл гэдээ хоёр хурл байна. Орон нутгийн одоо нутгийн өрөө удирдахсны тэ орон нутгийн хурл тэгээ улсын их хурл. Тэгэхэд одоо хүртэл манай нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч одоо арчлан намын маань төлөөлөгч Батуул гэдэг одоо хуучин засаг дараа Батуул дарга одоо ардын их хурл байгуулъя гэдээ яваад байгаа. Тэгэхээр бид нар өмнөх энэ явж байгаагаа бэхжүүлж чадаагүй байхад хажуугаар нь дахиад юм ардын их хурл гэдээ явах нь бол бас үнэхээр ёс зүйд бас нийцэхгүй асуудал гэж үзэж байгаа. Иргэдийн хурл төлөөлөгч одоо тэр иргэдээ сонгогдсон төлөөлөгчийн хувьд одоо тийм асуудал яриад явдаг. Тэгээд нөгөөх нь одоо жишээ нь би өөрөө яг энэ дүүрэгт өнгөрсөн 4 жил бас энэ нийслэлийн нутгийн захиргааны байгууллагад ажиллаж байсан хувьд мэдээ таниад байгаа. Одоо нөгөө ардын их хурлын гэдээ явган гот Батуул дарга гарч ирж урилгаар зүг хэлтий. Тэрийг нь зохион байгуулж байгаа одоо ерөнхий зохион байгуулагч нэхэр нийслэлийн ерөнхий менежер байсан Батуул даргын менежер байсан Бадрал дарга байгаа. За тэрний доод талынхын зохион байгуулагч нь Батбаяр гээд одоо бас захирчийн албаны нэг хилцээний дарга. За тэгээд одоо сая телевизээр харж яхад бас нэг хүн одоо би зөв одоо энэ дэр намайг хүүхдүүд ирээч гэсэн болохоор ирлээ гэд намзад дөрж гээд хүн ярьж байгаа нь нийслэлийн авто замын газрын дарга. Яг ингээд нөгөө Батуул дарга түүний доор байсан хэдэн нөхдүүд одоо ажлаа өгчөнгүүтээ буцаад иргэдийн хурл улсын их хурлч биш байна. Одоо бид нар ардын их хурл болё гэж явж байгаа нь бол бас нэг энэ дүрм журмгүй байгаа. Энэ нутгийн өрөө удирдахсны байгууллага маань бэхжиж чадаагүй байгааг л харуулж байна гэж бодож байгаа. Тэгэхээр нийслэлийн иргэдийн хурлын 8 дугаар чуулгам одоо хэдний хүртэл хавшилчлаа гэсэн үг вэ? За яг одоо нөгөө хуучин явж байгаа дэгээр бол одоо сүүлийн 7 хоногт гэж байгаа. Тэгэхээр одоо бид нар бол 4 сарын 29-30 хүртэл хойшилчлаа гэсэн үг. Мэдээд 4 сарын 29-30-нд бид нар тулгымцсан асуудлууд нэмж орж ирж таарна. Нийслэлийн засаг даргын зүгээс орж ирэх дүрм журмууд байгаа. Одоо энэ түүцний дүрм журм байж байна. За нохоо устгал гэдэг одоо олон асуудлууд яригддаг энэ асуудлууд байна. Хог шороотой холбоотой дүрм журмууд байна. Энэ дүрм журмууд орж ирнэ. Дээрээс нь бид нар одоо энэ өөрсдийнхөө дүрм журмыг дахиад нэмээд хурлдах
ийм л асуудал гарч ирж байгаа гэсэн. Сэтгүрч болгонд хилцэхтэйсэн асуудлыг хамтдаа хилцэн гэсэн үг эсвэл сэтгүрч болгонд одоо хилцэх асуудал одоо нэг сараар дахиад тойшлж гин гэж ойлгож болох уу? Энэ бол хойшлуулж бол болохгүй л да. Одоо толгомцсон асуудлууд орж ирсэн тохиолдолд бол зайлшгүй одоо нийлүүлээд хамтраад хилцэн. За одоо мэдээж хамтраад энэ асуудлыг хилцэхийн тулд одоо бид Ардын намын бүлгийн зүгээс Арчлан намын бүлгээ одоо ураад хамтдаа энэ хугацаанд энэ дүрм журм дээр одоо хамт сууя. Тэгээд энийг асуудлаа хилцээд одоо оруулаад явах нь зүйтэй гэдэг дээр бол байр суурьтай байна. Тэгээд 9-р чуулганд орж ирэх асуудлуудаа нэмээд хилцэн. Мэдээж энэ асуудал маань гэхэд өөрөө 8 асуудалтай. Энэ дээр одоо төлөөлөгчтэй асуулт хариулт явахаар бараг бүхэн өдрийн асуудал байсан. Дээрээс нь олон асуудлууд орж ирнэ. Тэгэхээр хурл ингээд ихтэх тусмаа л ер нь таарахын болдог л доо. Уг нь бол яг энэ хугацаанд хийгээд явчихсан бол бас илүү үр дүнтэй байсан болов уу гэж бодож байгаа. За баярлалаа. Бидэнтэй цаг зугаараа төрөлцөн ирж ярилцсан танд маш их баярлалаа. Та бүхний ажилд амжилт төсөө. За баярлалаа. Та бүхэн амжилт төсөө. За баярлалаа. Тэгэхээр нийслэл иргэдийн уралдах Монгол Ардын намын бүлгийн дарга мөнхчлөнтэй ярилцлаа анхаарал хандуулж хамт исэн танд баярлалаа. Үндэсний мэдээ хэдэн өрмийн дараа олон улсын үйл амьдралын мэдээллээр үргэлжлэх болно.